За, Монгол Улсын тагнуулын байгууллага нь үндэсний аюулгүй байдлыг тагнуулаар хангах хуулиар хүлээсэн чиг үүргийнхээ хүрээнд гадаадын тагнуулын байгууллагын хууль бус үйл ажиллагааг илрүүлэх, таслан зогсоох, урьдчилан сэргийлэх арга хэмжээг тогтмол хэрэгжүүлдэг байгаа. Энэ хүрээнд эрүүгийн хууль заасан тагнуул хийх, гадаадын тагнуулын алба байгууллага иргэнтэй хууль бусаар хамтран ажиллах гэмт хэргийг илрүүлэн таслан зогсоож мөрдөн шалгах ажиллагаа явуулдгийг та бүхэн мэдэх байх. Болсон үйл явдалтай холбоотойгоор хэвлэл мэдээллийн байгууллага болон иргэний нийгмийн байгууллагуудын зүгээс албан ёсны мэдээлэл хийх хүсэлтийг удаа дараа тавьсан. Бид энэ хүсэлтийг прокурорын байгууллагад уламжилж, хэргийн талаар албан ёсоор мэдээлэл хийх зөвшөөрөл аваад байна. За, та бүхэн мэдж байгаа шалгаж байгаа хэрэг дээр зөвхөн прокурорын зөвшөөрсөн хэмжээнд мэдээлэл хийдэг хуулийн зохицуулалттай. За, үйл явдалтай холбогдуулан прокурорын байгууллагаас зөвшөөрсөн хэмжээнд товч мэдээлэл хийх тул тухайн хэрэгтэй холбоотой асуултанд хариулт өгөхгүйг урьдчилаад бас мэдэгджээ. За, Монгол Улсын иргэн Ч Мөнхбаяр гадаадын тагнуулын байгууллагын үүрэг даалгавар санхүүжилтээр үйл ажиллагаа явуулж хууль бусаар хамтран ажилласан гэх нөхцөл байдал тогтоогдсон тул 2022 оны 2 дугаар сарын 17-ны өдөр буюу өчигдөр тагнуулын байгууллагын зүгээс хойшлуушгүй ажиллагааны хүрээнд тухайн иргэний хууль бус үйл ажиллагааг нь таслан зогсоож мөрдөн шалгах ажиллагааг явуулж эхлээд байна. За, тус баривчлагаа үзлэг нэгжлэгийн ажиллагааг эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд заасан үндэслэл журмын дагуу прокурорын зөвшөөрөлтөйгөөр хуулийн хүрээнд хэрэгжүүлсэн гэдгийг албан ёсоор бас мэдэгдье. Иргэн Мөнхбаяр нь гадаадын тусгай алба байгууллагатай багагүй хугацаанд хамтран ажиллаж тэдгээрийн үүрэг даалгаврыг биелүүлж мөнгөн урамшууллыг тогтмол авч байсан ба өчигдөр үйлдэл дээр баривчлагдсан. Түүний гэрт нэгжлэг хийх явцад зохих хэмжээний валют, баримт сэлт илэрснийг эд мөрийн баримтаар хураан аваад байна. За, Эргэн Мөнхбаяртай холбоотой хэргийн хүрээнд мэдээллийг өгч дууслаа. Үүнээс гадна энэ төрлийн гэмт хэргийг тагнуулын байгууллагаас сүүлийн үед илрүүлж шалган шийдвэрлэсэн талаар товч дурдъя. Үүнд Монгол Улсын иргэн Илэн тагнуулын байгууллагатай, гадаадын тагнуулын байгууллагатай хууль бусаар хамтран ажиллаж тэдний өгсөн үүрэг даалгаврыг биелүүлж үүнийхээ хариуд мөнгөн урамшуулал авсан удаа дараагийн үйлдлийг илрүүлэн мөрдөн шалгах ажиллагаа явуулсан. Тус хэрэгт прокурорын байгууллагаас яллах дүгнэлт үлдэн шүүхэд шилжүүлсэн. 2022 оны 2 дугаар сарын 8-ны өдрийн Чингэлтэй дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхээс тус хэргийг хянан хэлэлцэж гэм буруутай тооцон 8 жилийн 20 хил оноогоод байна. Мөн Монгол Улсын иргэн А, Э нар нь гадаадын тагнуулын байгууллагатай хууль бусаар хамтран ажилласан. Гадаадын тагнуулын албаны нэр бүхий ажилтан Монгол Улсын нутаг дэвсгэрт тагнуулын үйл ажиллагаа явуулсан үйлдэлд эрүүгийн хуулийн 19-ийн 4, 19-ийн 10 дугаар зүйл зааснаар 2021 оны 8 дугаар сард эрүүгийн хэрэг үүсгэж яллагчаар татан мөрдөн шалгах ажиллагаа явуулсан. Тус хэрэгт прокурорын байгууллагаас яллах дүгнэлт үлдэн шүүхэд шилжүүлсэн. Хаан уул дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхэд шилжүүлсэн байна. За, одоогоор уг хэрэг шүүхийн шатанд хянан хэлэлцэгдэж байгаа. За, тагнуулын байгууллагаас дээрх үйл явдлуудын талаар мэдээлэл хийж байгаа нь иргэд олон нийтэд гадаадын улсын тагнуулын албатай хамтран ажиллахаар тохиролцсон боловч төрийн зохих байгууллагад сайн дураараа мэдэгдсэн. Учир ч болзошгүй хохирлоос урьдчилан сэргийлэхэд туслалцаа үзүүлсэн бол эрүүгийн хариуцлагаас чөлөөлөхөөр хуульчлагдсан байдаг талаар хандаж хэлмээр байна. За, ийм төрлийн гэмт хэргээс урьдчилан сэргийлэх чиглэлээр тагнуулын байгууллагатай та бүхнийг хамтран ажиллахыг хүсэж байна. За, анхаарал хандуулсан явдалд баярлалаа. Мөнхбаяр яг аль улсын тагнуулын албатай хамтарч ажилласан бэ? За, тэр дотоод юу юу хураасан? За, хэвлэлийн бага хурал эхлэхэд би та бүхэнд хэлсэн байгаа. Прокурорын байгууллагаас. Зөвшөөрсөн хэмжээнд зөвхөн мэдээллийг хийнэ. Нэмэлт мэдээлэл өгөх боломжгүй байна. Зохион байгуулалт нь улс төрийн байгууллага юм уу? Олон улсын ямар байгууллага юм бэ? За, хүрэлцэн ирсэн явдалд баярлалаа та бүхэндээ. За.